Энэ бол одоо телевизийн хөтлөгчдийн хувьд бол мэдээж одоо эфирээр гарч байгаа хүн гэдэг бол хамгийн тийм гялгаар тойлгор гуталтай байх ёстой л доо. Тийм учраас энэ бол одоо гутлыг гарахыгаа өмнө хоёр үрээ гаргахад болоо. Энэ бол Silver-ийн гутлын одоо өнгөлөгч. За тэгээд дээрэс нь манай Silver брэнд бол Турк улсад Европ стандартын дагуу яг үйлдвэрлэгдэж байгаа юм зөвхөн гутал зориулсан гутлын арчилгааны бүтээгдэхүүн юм. За энэ бол хар хайрцаг. Энэ бол одоо надтай их олон хоног аялж байна. Өө битэр шууд 17 8 хоног хамтдаа аялж байна. Тэгээд энэ бол суглаагаа хийж байгаа. Тэгээд дээрэс нь энэ бол хосоороо Хөхөт, Бээжин, Утаа гүмбэгийн чиглэлд 7 хоног аялах эрхийн бичгийг хожих эрхтэнгүүд энэ дотор явж байгаа юм. Эрхтэн хүмүүс. За тэгээд дээрэс нь бол манай Silver брэнд бол ерөнхийдөө бидний ганц зорилго бол их хотын залуу соёлтой байгаасаа, гутал хувцсан цэвэрхэн байгаасаа гэдэг үүднээс л соёлын довтолгойг нь хаашаа юм. Гэхдээ та бүхэнд энэ шилдэг бүтээгдэхүүнийг одоо ингэж санал болгож байгаад маш их баяртай байна. За ингээд UBS телевизийн хамт олоныг одоо уран дуудаж оруулах тэмцээн маань эхлэх бэлэн болж байна. Энд бол дандаа одоо UBS телевизийн сэтгүүлчнэр, за зураглаач нар одоо ингээд ороход бэлэн болж байна. Silver ажиллагаагаа эхлэе. Хэрвээ та энэ оролцогчдын оролцож байгаа хөгжилтэй бичлэгийг үзэхийг хүсэх юм бол Facebook-ийн Silver Brand page хуудаснаас та үзээрэй гэж хэлмээр байна. За ингээд хэсэг хугацааны дараа UBS-ийн манай одоо найзууд, ахагч нар маань хэсэг хэрхэн тэмцэлцсэнийг харцгаая. Эрхэм үзэгчдээ яг одоо бол UBS телевизийн алтан тайзнаас сайн уу сайнаа гэдэг одоо ток шоуны тайзыг засаж эхэлж байгаа юм байна. Энэ тайзан дээрээс одоо ингээд энэ тэмцээнийг болох гэж их баяртай байна. Миний хувьд бол. За тэгээд манай Гана хамгийн ихний оролцогчоор ирсэн байна. За орой минь. Баярлалаа, орой минь. Ажил ихтэй. Ажил ихтэй байна тийм. Энэ Ганагийн гутлыг харуулах. Яг харуулах одоо. Ийм л галгаар байгаа телевизийнхэн бол одоо энэ дээр нь ингээд жоохон сэлүүрээр хахад бүр ингээд анх аимшигтай болох гэдэг юм л та. За би ингээд чам тэмцээн дөрвөө танилцуулъя. Эннээс барьж хагаад ингээд тойроод 8 удаа иргэн би тоолно. 8 иргэсний дараа би чамд энэ бөмбөгийг өгнө. Чи тэнд байгаа гутлыг хамгийн хурдан ялзуулдаг гахай нод руу чолуудна. Чолуудах чи ухтаа энэ бол сэлүүр боолог гэдэг тэмцээн бохгүй. Хөп гэж шидлээ. Хамгийн олон унгаас нь шагналтай. Тохирлоо. За эхлэе. За 8 удаа тийм. 8 удаа. За явда. 3. За 1 2 За 3 хамт олноос дэмжиж шүү. Тэ 4 За 5 Танаач бас боолог ч шүү дээ. 6 За 7 8 За маа. Сүп. За та их ганагийн үед хоёрыг унгаалаа. За ингээ дараагийн холцч өрж байна. За. За ахта. Орой минь төргий. Орой минь. Ажил ихтэй байна уу? Аа тавтай. За юу хийж? Одоо одоо нэг уран бүтээл гарах гал бэлдээд байж байна. А шинэ кино нэр. Тэ шинэ кинонд гарах. Аа за за за. За үзэгчдээ Содура гэж кино гараад Монгол улсыг байлдан дагуулад маш их одоо хүмүүс их одоо хүлээлттэй байж байгаад үзсэн тэр мэдээж таалагдсан тэр киноны ард энэ хүн байсан шүү гэдгийг хэлэх таатай байна. Чигтэйг нь таатай байна. За ингээд танд ял боломж байгаа. Ганаас 21 он гарсан. Одоо иргэн. За. За харцгаая. 3 э. За. 1 их дуртахтай үзэж байна тий. 2 аа тэ нүүр мөр дэше хатсан тий. 3 4 За 5 За тэгвэл шүү. За 6 За За. 8. За. Хөв. За. Ийхүү нэгийг одоо маш амжилттай унгаас чадсан байна. За дараагийн урдч урж байна. За, сайн байна уу? Аль сайн уу? Хэн бэлээ? А Батамглаа. А юу гэдэг вэ? UBS телевизийн маркетинг менежер. Аа за. Манай UBS телевизийн маркетинг гэдэг бол үнэхээр сайн ажилладаг. Тэгэд ялангуяа маркетингийн маркетингийн бас баярлалаа гэж хэлмээр. Яг бол эднийхэн маань бол шинэ одоо кино урлагийнхны дуучдыг маш их дэмжин ажилладаг ийм хүмүүс байдаг шүү. Баярлалаа. За ингээд чамд яд боломж байгаа. Одоо бол 2 унгасан байгаа шүү дээ. За 1 За 2 За 3 4 5 За 6 одоо 2 удаа. За 7 одоо ганцхан 8 чү. За оноо шүү. За хөп. За 3 унгаад. Сайн байна. За эмэгтэй болчих орж байна. Сая бол 3 унгасан, 2 унгасан, 1 унгасан. За сайн байна уу? Сайн байна уу? За хэн бэлээ? Шинэ аяр Юу гэдэг вүлээ? сэтгүүлч. Сэтгүүлч. За. За манай UBS сэтгүүлч бол ер нь сэтгүүлчд бол их шудраг, үннийг мэдээлдэг, бодит мэдээлэл хүн төрдөг юм хүмүүс байдаг. Танд баярлалаа. За ингээд тэмцээн дөрмөг ойлгосон тий. 8 удаа иргэн тэр шиг. Эмэгтэй нарыг цөөх байдаг юм. 8 адилхан 8 ах ба тий. За эхлэе. Оо тий за 1 тий за 2 3 за зөвшөөрэй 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 4 тий За 5. За 6. Одоо хоёр хуудаа. За 7. Одоо ганц хуудаа. 8. За унж болохгүй шүү. За онно шүү. Хөп. За. Үнэхээр зөв эргэсэн дааж байсангүй. За манай Батамгалан тий. Батамгалан энэ хүү удаагийн тэмцээний бас ялагчаар энэ хүү тодорч байна. Тэгээд бид нар бол ийм зорилготой байгаа та. Ер нь бол их хотын хот маань цэвэрхэн байгаасаа дээрс их хотын залуу соёлтой байгаасаа гутлын галгаар өнгөлөг толгор байгаасаа маркетингийнхэнтэй бол хүмүүс харц цагаас ахуулаад дээшнээс доош харагдах байх л та. Тийм учраас энэ дотор бүх бүтээгдэхүүн байгаа. Би ч ялангуяа энийг онцолж өгье. Энэ бол Silver брендийн ийм гутлын юу байгаа юм? Үнэр дарагч байна. Үнэр дарагч гэдэг нь бол одоо яг одоо хүн бол өвлийн гутлаа одоо ингээд биш ээ биш. Чи одоо мөн бас байж болно. Гэтэ яг хуу ер нь хүмүүсүүд ингэж хэрэглээд байгаа юм л да нөгөө нэг хавар болоод өвлийн гутлаа цааш нийт шүү дээ. За өвөл гараад өмсгөөд жоохон чиглэн үнэр үнэр болчиход шүү дээ. Энэ үед энэ нам. За ингээд энэ бол элгэн гутлын цэвэрлэгч байна. Бүхэн төрлийн одоо чиний гутлын цэвэрлэгч байгаа заяа. За ингээд баярлалаа. Баяр хүргэе. За. За мөн одоо орлого оруулагчдаа бас гарын бэлгийг гардуулъя гэж бодож байна. Одоо манай гарын бэлэг хаана вэ? Оо энэ үү. Аа яа манай ганаас гарчихсан байж байгаа хэрэг. За. Та ингээд гардаач. За баярлалаа. Бодгоо эргээд. За баярлалаа. Энд төсөө. За баярлалаа. За баярлалаа. За ийхүү бид нар бол үндэсний контентыг үйлдвэрлэгч UBS телевизээс үргэлжлэг хурж байна. Тэгээд одоо энд бол үнэхээр юм одоо маш олон уран бүтээлчтэй ажилладаг. За ингээд энэ залуучууд маань бол одоо гутал нь маш сайхан галгаар бол маш их баяртай хүлээж авлаа. За ингээд манай элгэн гутлын цэвэрлэгчдээ цаашаа хараад аяллаа. Тун удахгүй танай оффист бид нар очих болно. Баярлалаа.